баярлалаа. За төсвийн тухай хууль, эрүүл хэмнэлтийн тухай хууль, төсвийн тодтгох эдл гээд бүхэл одоо төсөвтэй холбоотой, хөрөнгө санхүүтэй холбоотой асуудал дээр улсын хурлаас эрүүл мэндийн салбар дээр ямар нэгэн байдлаар хасалт танал хийхгүйгээр болж өгвөл нэмэх бодлого барьж ирсэн та бүхэн бүгдээрээ мэдж байгаа хаа. Тэгэхээр ихэд асуултууд давхцлаа. 2% нэмэгдэл нь хаана байгаа юм? Өрхийн эрүүл мэндийн төвүүдэд энэ маань очихгүй байна. Өрхийн эмч нараа маань одоо 4 хоногийн өмнө бас ордны гадаа ирж чагсаа цуглаа хийсэн та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр ажил удаашралтай байгааг л харуулж байна. Сайн бас эрүүл мэндийн сайд өөрөө хэлж байна тийм ээ. Мэдээлэл дутуу байгаагаас үл ойлголцох нь байдал үүсэт байна гэж. Энэ ажлыг мэдээж их хурл хийхгүй. Тэгээд хийх ёстой ажлаа бас эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн үндэсний зөвлөл өөрөөсөө хийх ёстой. Их хурлаас энэ ажлыг шаардмаргүй байна. Альва хуулийн хэрэгжилтэндээ болон хууль таниулан сурталчлах ажлыг их хурл хариуцах нь зөв. Бидний ажлаа, бидний үүргээ. Гэхдээ гаргасан журам, шинжилтүүдээ эрүүл мэндийн яам өөрөөсөө хариуцах ёстой гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. За бас капитал банктай холбоотой асуудал бас асуудал тавьчихсан. 8.1 тэрбум төгрөгийг мөнгөн хэлбэрээр 36.4 тэрбум төгрөгийн үнэ бүхий 39 объектыг 10 объектыг нийгмийн даатгалын ерөнхий газартай хамтран авсан гэд. Би бас яг өмнө нь бямцуран дараас асууж ирсэн. Энэ үр авлагаар авсан объектуудыг ашиглаж болдгоо мөө гэж. За орон сууцныг ашиглажээ. Тэгвэл бусад объектуудыг ашиглах боломж нь хаана байгаа юм бэ? Өнөөдөр ийм эмнэлгийн хэрэгслийн одоо газар байна. Хяналт зохицуулалтын газар байна. Өөр юм байргу түрээсээ ажиллаж байгаа. Яг өнөөдөр түрээсэнд хэдийг өгөөд байгаа. Энд хэмнэлт байгаа юм уу? Авсан объектуудтай эдгээр газруудаа байр орон сууцгүй газруудаа оруулж болохгүй байгаа юм уу? Энд түрээсийн мөнгө хэмнэж болохгүй байгаа юм уу гэдэг ийм нэг асуулт байна. За мөн гэрээр үзүүлэх тусламж үйлчлэгээ нийт тохиолдлын 13.7% нь одоо нийт санхүүжилтийн 37.4% эзэлж нийтдээ 5.6 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон гэдэг тайлан байна. Магадлан итгэмжлэгдсэн төрийн бус байгууллагууд маань бас өдрийн үйлчлэгээ, гэрийн үйлчлэгийг бас үзүүлж байгаа. Бид бас ахмадтны тухай хуулийн хэрэгжилтийн хяналт ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Яг энэ дээр бас төрийн бус байгууллагууд маань ажиллаж байна. Энэ дээр давхардахгүй байх хүрэх ёстой хүмүүстэй хүрэх, өөрөөр хэлэх юм бол яг гэртээ хэвтэж байгаа хүмүүстэй хүрэх үйлчлэгийг өрхийн эрүүл мэндийн төв маань үзүүлж чадчихна уугүй юу гэдэг зүйл. Энэ сангийн яам гуравт нь сангийн яам, эрүүл мэндийн яамны саналын дагуу одоо үйлчлэгний суур тарифыг 21-113 хуваар нэмэгдүүлсэн гэж байна. Энэ тунд хорт хавдрын хийм, туяаны өдрийн имчилгээ байхгүй байна. Мөн сэргээн засах тусламж үйлчлэгэн ороагүй байна. Тэр энэ зохицуулт хэрхэн яаж хийгдэж байгаа юм бэ? Өөрөөр хэлэх юм бол туяа имчилгээ одоо хорт хавдрын имчилгээ иргэд маань юу хэрхэн яаж хийлгэж байгаа вэ? Энэ дээр бас тайлбар мэдээлэл авъя. Юу нь бас хорт хавдрын эмчилгээний төлбөр, туяа эмчилгээний төлбөр өндөр байдаг гэж ярьдаг. Тэр хариуцж байгаа юу? Энэ дээр бас тайлбар мэдээлэл өгөөч ээ. За баярлалаа. За эхлээд 1-р микрофон бямсрын дараа хариулъя. За жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За капитал банкны өрөнд авсан үйлчилгээний байгууллагууд одоо зарим нь манайх нийгмийн даатгалын ерөнхий газартаа 10 объектыг дундаа авсан байгаа. За эднэр нь бол одоо нөгөө лангу төрөөслөгч нартай бид нар бас давхар гэрээ хийгээд за энэ лангуных нь одоо төрөөсийн төлбөр бол орж байгаа. Гэхдээ энэ мэн одоо тэрний ашиглалтын зардалт бас ингээд зарцуулагдаад явж байгаа. За хоёр удаа дуудлага худалдаа зарласан байгаа. Одоо гурав дахь зарлж байгаа. За энэ дээр бол одоо худалдаа авагч ирээгүй ийм асуудлууд бол байгаа юм аа. За тэр юуны хорт хавдрын эмчилгээ бол эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцж байгаа. Ялангуяа химийн эмчилгээ, за мөн бай эмчилгээний зардалт бол эрүүл мэндийн даатгалын сангаас энэ бүрэн хариуцж байгаа. Урд нь бол одоо бай эмчилгээний хувьд бол иргэд өөрсдөө байныхаа одоо эм тариаг аваад хэрэгэлдэг байсан бол одоо энэ дээр химийн бай эмчилгээнд 4.5 сая төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцж байгаа. За химийн эмчилгээнд бол 1.1 сая төгрөг, за мөн туяа эмчилгээ ерөөсөл хорт хавдрын үеийн бүх одоо хэвтүүлийн эмчилгэдэж байгаа энд амбулаторор эмчилж байгаа бүх зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцаад явж байгаа. За 22 оны 1-р тогтоол дээр цусны хорт хавдрын үед хэрэглэгдэх эми эмчилгээ, бай эмчилгээний зардлыг мөн тусгаж оруулсан байгаа. Урд нь бол цусны хорт хавдраар өвчилсэн хүмүүс маань өөрсдөө эм тариагаа авдаг байсан бол энэ нь бол одоо 1-р тогтоолоор эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцахаар болсон. Тэр
өдрийн эмчилгээтэй холбоотой асуулт асуусан. А энэ 25 дэх үеийн өдрийн эмчилгээч гэсэн яг эрүүл мэндийн даатгалын сангаас 100% хариуцагдаад явж байгаа. Жаргалмаг шүү 1 минут тодруулъя. Тийм, миний асуулт бол ерөнхийдөө бас өдрийн эмчилгээ явж байгаа юм байна. Төрийн бус байгууллагууд бас өдрийн эмчилгээг үйлчлэгийг үзүүлж байгаа шүү дээ. Давхардахгүй байх, хүндээ хүрсэн байх тэр зохицуултыг ер нь хэрхэн яаж хийдэг юм бэ гэдэг асуулт. За нөгөө төгөр энэ тайлан дээр яг түрүүний чин зөрг гишүүний хэлсэн бүгдээрээ гоё бүгдээрээ болж байгаа гэсэн тайлбарууд байгаа тийм ээ. Олон улсын эмнэл зүй өдөрдмжийн цахим санг нэвтрүүллээ. Нэхэмжлэг наривчласан хяналт хийх ерөнхий болог эмнэл зүй нийт 230 шалгуурыг эрүүл мэндийн даатгалын цахим програмд оруулж өдөр тутмын цахим хяналтанд ашигладаг боллоо гэсэн. Өнөөдөр ер нь цахим эрүүл мэнд гэдэг хөтөлбөр хэрэгжсэнээс хойш хэдийн хугацаа өнгөрч байгаа та бүхэн мэдж байгаа. За шилэг дамп гэшүүн сайт дэгэл байх үеэс хэлсэн ажил шүү дээ тийм ээ. Гэтэл өнөөдрийг хүртэл бид оншоо гэдэг юм уу одоо карта барьж үйлчлүүлсэн хэвээрээ байгаа. Хизээ цахим эрүүл мэндийн үйлчлэгийг бүрэн гүйцэд авдаг болох вэ? За, энэ хол цайд 3 дугаар микрофон. За, жаргалмаа гэшүүний асуултанд хариулъя. За, тэр хавдрын хийм эмчилгээ бай эмчилгээн дээр бол эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс юу даатгалын ерөнхий газартаа гэрээ хийсэн төр болон хувийн хэвшлийн бүх байгууллагууд ялангуяа нийслэл орнууд бүгд үзүүлэх боломжийн эрхийг нээгээд өгчөж. Өөрсдөө хүсэлтэ тавиад хамгийн гол нь хүний нөөц орон байрныхаа бас тусгай нөхцөл шаарддаг тэрийг хангах юм бол энэ сонгон шалгуулалтанд ороод бүгд үзүүлэх боломжтой. Одоо эхнээсээ нэмлгүүд маань энэ хийм эмчилгээний тасгуудыг нээгээд эхэлсэн байгаа. Ингээд эргэхээр мэдээж энэ хүртээмж юу тусламж үйлчлэг илүү иргэдрүүгөө ойртсон боломж бүрдэж байгаа. За дээрээс нь сая хэллээ бүгд даатгалын сангаас бол энэ тусламж үйлчлэгийн тарифыг бол 100% даатгалын сан хариуцаа явьж байгаа. За эрүүл мэндийн салбар дээр захим шилжилт, захим эрүүл мэнд төсөл хоёр явагдаж байгаа. За эхний төсөл бол одоо хувийн компани e-health програмаар хийсэн. За энэ төсөл маань мэдээж явагдаад хоёр дахь төсөл дэлхийн банкны санхүүжилтээр явагд. Гүйц тариулчих. 3 дугаар микрофон 1 минут нэмээд өгье. Жохон хурдан яриа. Аяйгуу 50 ярих юм удаан. За, хоёр дахь төсөл 15 оноос эхэлж явсан төсөл байна. За, энэ мэдээж тодорхой хугацаанд бас олон шалтгааны үүдээс төр цогссон байсан. За, 21 оны 6 сард нийгмийн бодлогын юу инновац цахим техэнд юу байнгын орон дээрээс чимүрэн гишүүний ахсан дэд ажлын хэсэг гарч энэ цахим төсөл дээр бас үнэлт дүгнэлт өгсөний үндсэн дээр 6 сараас эхлээ энэ цахим эрүүл мэндийн төсөл эрчимдсэн байна. За энэ өнгөрсөн хугацаанд бид нөөц сервер гээд маш олон ажлуудыг эхлүүлж энэ 5 сарын нэгэнтэй уялдуулж биднес нэгдсэн платформ угсарч эхэлж байна. За энэ төсөл 3 дугаар үйлдэл дуусгах ёстой. За мэдээж биднес одоо энэ худалдаа авалт зарим нэг хатуу эдлэл дээр одоо худалдаа авалтуудыг хийчих юм бол яг энэ хугацаанд дуусаад за эргэн тэр карт барьж явах тор дүрэн зураг барьж явах асуудал бол шийдэгдэнэ.